Ер нь баяр наадам одоо ёслон үеэр бол хүмүүс хоол хүнс одоо архийг бол хэрэглэнэ мэдээж. Хоол хүнсээр болон архиар одоо архийг хэтрүүлэн хэрэглэсэн буюу зохисгүй хэрэглэсэнтэй холбогдуулан одоо хордлого талдварууд гардаг. Тийм учраас энэ хордлого талдваруудаас урьдчилан сэргийлэх зорилгоор та бүхэн дараах зөвлөмжийг хүргэж байна. За хоол хүнсээр дамжин халдварлах өвчин гэдэг бол бохирлогдсон биологийн болон химийн, физикийн хор хөнөөлөлт бохирлогдсон ийм бүтээгдэхүүнийг хэрэглэснээс үүсэж байгаа өвчлөлийг бол хоол хүнсээр дамжин халдварлах өвчин гэж нэрлэж байгаа. Үүнд болохоор биологийн халдварт өвчин гэдэг бол нян, одоо тодорхой өвчин үүсгүүчүүд нянгууд, вирус, мөн түнчлэн одоо шимэгчүүдээр үүсгэгдсэн, мөн биологийн зарим хүчин зүйлээр үүсгэгдсэн хордлогыг бол хэлж байгаа. За хоол хүнсний хордлогыг бол ер нь гол нь ямар үед бол одоо өөртөө сэрэмжлүүлж ажиллах хэрэгтэй байх ёстойг сэрэмжлүүлэхээс гадна архины хэрэглээтэй бол бас холбож тайлбарлаж байгаа. Архийг бол хэтрүүлэн хэрэглэсэнтэй холбогдуулаад бас хоол хүнсний хордлогыг бол гүнзгийрүүлэх улмаар архины дан одоо хордлол нь бол хоол хүнсээрээ босож хордлогоор гүнзгийрэх ийм хоёр том нэмэлзүү шинжилгээнүүд гарч ирдэг. Тийм учраас энэ хоол хүнс архины хэрэглээнүүдийг бол одоо бас тодорхой хэмжээгээр одоо тохируулах хянах шаардлагатай болдгоо. За архины хордлоготой холбогдуулаад дараах зүйлүүдийг сэрэмжүүлэх ёстой. Нэгдүгээрт нь та бүхний ууж хэрглэж байгаа арх бол үйлдвэрлэлийн одоо үйлдвэрлэгч нь тодорхой байх ёстой. Үйлдвэрлэгчийн хаяг шашах тодорхойгүй тодорхой одоо зөвшөөрөлтэй газараас судалдаж аваагүй арх бол одоо баталгаагүй арх байна. Тийм учраас хэрэглэж байгаа архийг бол маш сайн одоо үйлдвэрлэлийн үйл ажиллагааг бас сайн харж авах хэрэгтэй гэдэг. Арх гэдэг бол өөрөө мансуурлах төрлийн бодис байдаг. За энэ нь болохоор органик нэгдэл учраас хүний өөрийн хаана л уурга байна, уурга тост нэгдэл байна. Тэр бүтцэд бол заавал шингэдэг ийм хортой бүтээгдэхүүн байдаг. Тийм учраас энэ нь болохоор архийг үйлдвэрлэх явцад бас гарч байгаа бас 5 гаруй одоо 5 орчим одоо нийлбэл бодисууд гарч ирдэг. Давхар селоцуун айлдаг, нийлбэл эфир, за фурфурол гिचэдний тийм хорт бодисууд бол ялгарч идэг. Энэ ялгарч байгаа бодисууд нь бас мөн хорыг гүнзгийрүүлэх үйл ажиллагаанд одоо хорд мэдрэлийн сүдийг хордоход бас нөлөөлдөг. Тийм учраас архиныг одоо тохируулан хэрэглэхэд бол маш сайн анхаарч архиныхаа үйлдвэрлэгчийг бас сайн мэдэх хэрэгтэй. Ууж байгаа архигаа олон мэдэх юм шүү дээ. Хоёрдугаарт нь хүн мэдээж хэрэг арх буюу арх өөрөө одоо хэрэглэх явцад бол хүн өөрт нь илэрдэг бол хэд хэдийн шинж тэмдгүүд байдаг. За нэгдүгээрт нь хүний архийг өөрөө хэрэглэж явдаг тодорхой хэмжээгээр хөөрлийн байдалд оруулж ирдэг. Үүн болохоор дахин уух хэтрүүлэн хэрэглэх дур сонирхлыг нэмэгдүүлдэг. Одоо хөөрлийн үе ордог. Ийм үед бид нар бол орж байгаа тохиолдолд нэг архиар шахах тийм үү. Эсвэл архийг өөрөө дур мэдээ хэтрүүлэн том тунгаар уух одоо энэ үйл ажиллагааг бол байж болохгүй. Энэ нь болохоор архины хордлогыг үзгэрүүлж байгаа. За манай одоо орхон аймагт бол архины хордлогын улмаас бол нас орж байгаа тохиолдол сард бол хамгийн бага нь удаад 2-3 удаа тохиолдож юм байгаа. Энийг бол одоо юу гэж хэлээд ийм хэрэг ерөөсөө архины хэрэглээ одоо архитай холбогдолтой өвчлөл үүссэн. Арх бол донтуулах ийм бодис гэдэг нь бол мэдэгдэж байгаа. Тийм учраас бол архитай холбогдуулаад өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалах хордлогоос сэргийлэх үйл ажиллагааг бол одоо хангаж ажиллах нь бол иргэн хүний өөрийн үүргээ. За хоол хүнсээр дамжих халдварах үед бол эмнэлгийн байгууллагууд өөрсдөө сэрэмжлүүлэх үйл ажиллагааг бол 24 цагийн дотор ажилладаг ийм үүрэгтэй байдаг. Тийм учраас эрүүл мэндийн байгууллагуудад бол мэдээж 24 цаг үйл ажиллагаатай эмнэлгийн байгууллагуудад баяр ёслол үеэр хоолны одоо холбогдолтой хордлого гарах, хордлогын шийдвэрүүд гарах ийм үед бол эрүүл мэндийн байгууллагуудад хандах шаардлагатай.